Үзэгч та бүхэн амралтын өдөр айдртай сайхан өнгөрүүлж байна уу? Бид та бүхэндээ бэм гаргийн цаг үеийн мэдээлэлээр өргөх гэж байна. Мэдээний ихэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчоос танилцуулъя. Сүүлийн 24 цагийн хугацаанд 11 хүн халдвартай гэж онцлогдлоо. Дэлхийн зах зээл дээр нүүрсний эрэлт нэмэгдэж, зэсийн үнэ өсөж байгаа нь манай улсад экспортын орлого нэмэгдэх сайн талтай. Аав ээж асар хамгаалагч нь ковидоор өвдсөн тохиолдолд хүүхдүүд бас өндөр наснуудыг хэн халамжлах вэ? Үүнд тусгайсан төсөв хөрөнгө байдаг уу? Энэ тухай цагийн үр тодруллаа. Хамгийн олон хүн халдвар аваад байгаа Сэлэнг аймагт коронавирусыг эмчилж эхэллээ. Өнөөдөрөөс эхлэн оюутнуудаас шинжилгээ авч байна. Нислэг үлдэхгүй байсан Баян-Онгор аймагт хотод гацсан иргэдийг онгоцоор тээвэрлэн хүргэлээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага вакцин гарсан ч цар тахлын хор хөнөл холдох болоогүй гэдгийг ангаарууллаа. Оросын холбооны улс эрэх 7 хоногоос иргэдэд вакцинжуулж эхэлнэ. Франц улс эрдэмтдийн дүгнэлт гарсны дараа л вакцин хийж эхлэхээ мэдгэдлээ. Бүгд найрамдагчдад ард улс сарн дээр төрийн дуудлан шилүүлсэн 2 дахь улс боллоо. За эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй та бүхэнд өнөөдрийн цаг үеэр бид төвлөрөхөөр бэлтгэж байна. Тэгэхээр сүүлийн 24 цагийн хугацаанд коронавирусын халдвар 11 тохиолдолд нэмэгдэж нийтдээ 842 тохиолдол батлагдаад байна. Манай улсад нэг халдвартай хүн 6-аас 8 хүнд халдвар тарааж байгааг тогтоосон байна. За тиймээс иргэдийг амны халдан тогтмол зүүж зай барих хэрэгтэйг эрүүл мэндийн яамнаас анхааруулсаар байна. Сүүлийн 24 цагийн хугацаанд улсын хэмжээнд 20240 хүнд коронавирусын шинжилгээ хийжээ. Тэдний 800 гаруй нь ойрын хавтлын шинжилгээ байсан байна. Улаанбаатар хотод 3, Сэлэнг аймагт 4, Дорногов аймгийн Замын Өд суманд 4 тохиолдол шинээр бүртгэгдсэн байна. Ингэснээр дотоодын халдвар 397 болж байна. Улаанбаатар хотод 99 тохиолдол, Сэлэнг аймагт 197, Дархуул аймагт 45, Орхон аймагт 24, Дорногов аймагт 25, Говьсүмбэр аймагт 4, Архангай аймагт 3 тохиолдол батлагдаад байна. За нийт Монгол улсын хэмжээнд батлагдсан тохиолдол 842, за үүнээс эдгэрсэн 368, ажиглалтад 35, гэрийн хяналтанд 11, ажиглалт хандалтын хугацаа дууссан 322 хүн байна. За ер нь бол бид нар энэ халдварын голомтонд халдварын цар хүрээг тогтоох, за халдварын одоо ойрын хавтал болон дахин давтан авах шинжилгээнүүдийг бол өргөн хүрээтэй зохион байгуулж ажиллаж байна. Батлагдсан тохиолдлуудын ойрын хавталт 4000 гаруй хүн байна. Тэднээс 500 гаруй хүний ажиглалтын хугацаа дуусч гэрийн тусгаарлалт руу шилжжээ. Гэрийн тусгаарлалтад шилжсэн иргэдээ өрхийн хяналтанд байлгаж дахин шинжилгээ авч байгаа гэрүүл мэндийн яамнаас мэдээлсэн юм а. Мөн халдвараас өөрийгөө хамгаалах хамгийн найдвартай арга нь амны хаалтаа зүүх, зай барих гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байна. Манай улсын хувьд 6-аас 8 хүнд бол нэг хүн одоо халдвар тарааж байгаа. Тэгэхээр бид нар хэдийгээр өргөн уудам газар нутгтай хүн ам шигүүч хилээ гэсэн одоо их ойрхон бие биентэйгээ харьцдаг ийм одоо арга барил зан үйл бол бид нарт байна. Тухайлх юм бол 6 хүнтэй одоо нэг халдвар авсан хүн ойрын зайнаас харьцлаа гэхэд 30 хоногийн дараа бол бид нар 2400 хүн, амуу 2400-аас 3200 хүн одоо халдвар авах ийм одоо магадлал өндөр байна. Нийслэлийн 70,000 өрх тус бүрээс нэг иргэнийг шинжилгээнд хамруулахаар болсон. Хороодыг сонгохдоо халдвар голомтлон гарсан болон эрсдэлт бүлгийн хороодыг түлхүү сонгож шинжилгээнд хамруулах юм байна. Нийт шинжилгээнд хамрагдах өрхийн 70 орчим хувийг нь өвчлөл гарсан хороноос 30 орчим хувийг нь эрсдэл өндөртэй бусад хороодоос тандалт хийх зорилгоор хамруулахаар тооцолжээ. Энэ шинжилгээнд бол зөвхөн сонгогдсон хороод өрхийг одоо хамруулж байгаа учраас хэрвээ танд одоо бас ямар нэгэн байдлаар мэдээлэл ирээгүй бол тухайн одоо шинжилгээ өгч байгаа газруудад очиж одоо ачаал үүсэхгүй байхыг бас та бүхэнд анхааруулж байна. За энэ үйл ажиллагаа маань энэ 5-аас 7 хоногийн хооронд одоо явагдаж дуусаад тэрнээс цааш бол үндсэн үйл ажиллагаа бусад одоо зэрлэлт үйлгийн хүмүүс сайн дурын шинжилгээ авах үйл ажиллагаа маань цаашид бас үргэлжлэн явагдах юм аа. Нэг өрх нэг иргэн шинжилгээнд 70,000 өрх хамрагдана. Дүүргүүдээс хамрагдах хүний тоог одоо танилцуулъя. Баянгол, Баянзүрх дүүрэг 20,000 хүн, Сонгэн Архан дүүрэгт 13,000 хүн, Хаавал дүүрэгт 6,000 хүн, Сүхбаатар дүүрэгт 4,500 гаруй хүн, Чингэлтэй дүүрэгт 3,000, Багнуур дүүрэгт 2,000, Налайх дүүрэгт 1,000, Багхангай дүүрэгт 500 хүнээс шинжилгээ авахар тооцоолсон байна.
Бүгд найрамдах тэдард улс Австрал улс хооронд үүсээд байгаа худалдааны маргаан дамжирч байна. За хятадын тал Австралийн 7 төрлийн бараа бүтээгт хүнд 20 тавиад байгаа юм. Үүний нэг нь нүүрс юм аа. За Австралийн нүүрс тээврийн хөлөг онгоцсууд хятадын иргэд гацж байгаа. Нийтдээ 700 сая долларын өртөг бүхий нүүрсийг худалдаж авахаас татгалзаж байна. За тэгвэл энэ цаг үед манай улсын нүүрсний экспорт нэмэгдэж байгаа юу? Эсвэл үгүй юу? Экспортын гол бүс нутаг болох Өмнө Говь аймагт нөхцөл байдал ямар байгаа талаар мэдээллийг одоо та бүхэндээ үзүүлэх гэж байна. Тэр таахан яг аль аль уурхад ажиллаж байна. Өнөөдөр гашуун сухат бомтоор хичнээн тооны машин өдөрт гарч байна. Нөхцөл байдал ямар байна вэ? За, Улсын онцгой комиссийн хурлын шийдвэрээр одоо шуурхай штаб томлон ажиллаулж байгаа. А одоогор гашуун сухат бомтоор өдөртөө нэг 140-200 орчим машин тээвэрлэлт хийж байна. Өмнө нь бол одоо нөхцөл байдал одоо хүндэрж байгаа үед бүр 20 машин хүртэл ингэж буурж исэн. Одоо бас тодорхой шалтгаанууд байна энэ дээр. Тэгэхээр Хятадын тал Монголын талын PCR шинжилгээг хүлээн зөвшөөрөхгүй байна. Хятадын тал дахин ийм шинжилгээ хийхээр болоод байна гэсэн мэдээлэл байгаа. Энтэй холбоотой саатал хэрэг байна. Яг одоо энэ асуудлаас л болж ерөнхийдөө одоо саат чим гэж хэлж болохоор байна. Тэгэхээр энэ холбогдох байгууллагуудаас сурдлын талтай асуудлуудаа тавиа явж байна. Тухайлбал одоо автобусаар жолоочдыг Хятадын талд нэгдсэн шинжилгээнд хамруулад буцаад одоо тээвэрлэлтийг нь тээврийн хэрэгслүүдийн нөгөө шинжилгээнд хамрагдсан жолоочнороо хэвээ явуулах гэсэн ийм асуудлуудыг бас тодорхой асуудлууд ярьж байна. За мөн ер нь энэ багнын тээвэрт явж байгаа буюу яг энэ хилийн орчимд ажиллаж байгаа жолоочдыг нэг 6500 орчим хүнийг PCR онцлогоонд орулсан 800 орчим хүнийг одоо төрөвсөн онцлогоорт одоо оршилчод байгаа Монгол талаасаа бол. За Хятад талаасаа бол одоо тэр онцлогоонд бүрэн хамруулаа гэдэг шаардлага ингээд тавьсаар байгаа. Энэ ордуудад одоо шинэ онцгой дэглэм тогтоосон ээлжгүүгээр ажиллаж байгаа шүү дээ. Энэ хүмүүсийг одоо ээлж солих юм уу? За экспортыг нэмэгдүүлэх юм боломж юу байна? За ээлж солих асуудлыг эрүүл мэндийн амтаа уулархан хөндлөлтрийн амнаас одоо маш нэгт ярьж байгаа. Ажилчдыг ирэхэд одоо ямар нөхцөлтэй, ямар халдваргүй зүйлт хариуцлын нөхцөлтэй огтох уу? Хоёрдугаарт энэ ажлын байрнаас одоо гэрлүүгээ буцаж байгаа ажилчдыг хэрхэн явуулах уу гэдэг талаар бас ярьж байгаа. Энэ өмнөд бүсийн бүлэг ордуудыг одоо ногоон бүс, аюулгүй бүс болох ажил яг хэдэн хувьтай явж байна гэж үзэх үү? Ер нь бол одоо 50-60% байна. Ягаад гэхээр бид нар энэ устын тээвэрт явж байгаа буюу Монгол талдаа нөгөө 200 гаруй км тээвэрлэлт хийж байгаа жолооч нарыг одоо шинжилгээнд хамруулахаар бид яг одоо газар дээр нь ажиллаж байна. За энийг ингээд ажилчдын жолооч нарыг үндсэндээ шинжилгээнд хамруулснаар бид нар бүтэн ийм ногоон бүс гэж зарлж хэлж болохоор байгаа. Ер нь бол Хятадын тал Австралийн нүүрсэнд хориг тавьж байна. За Хятад бас цэсийн үн өсч байна. Энтэй холбоотой манай нүүрс цэсийг илүү их хэмжээгээр авах одоо бэлтгэл ажил харагдаж байна уу? Яг газар дээр нь ажиллаж байхад иймэрхүү дүр зураг ажиглагдж байна уу? Үйлдвэрлэх хэмжээг энэ одоо үүсэж байгаа эдийн засгийн болон энэ гадаад нөхцөл байдалтай холбоотой энэ үнийн тогтвортой байгаа асуудлыг харгалзаж үзээд үйлдвэрлэлээ бол одоо бас эрчимжүүлж нэмэгдүүлэх ийм үйл ажиллагаануудыг авч салбарын хамтаагаа хамтран ажиллаж байгаа. Та бүхэн одоо яг аль урхайг зорж байна? Бид одоо 5-7 бүлэг орд төр эрдэнэс 5 толгой болон энержи ресурс, 5 толгой хөвцөт компани, оюу толгой гэсэн ийм урхайнууд дээр объект төр ажиллаж ажиллахаар явж байна. За баярлалаа та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа. За манай улсын экспорт 2020 оны эхнээс өнөөдрийн хүртэл 5.3 тэрбум доллар байна. Энэ нь өмнөх оноос 1.3 тэрбум доллар буюу 20% буурсан үзүүлэлт юм аа. За нүүрсний экспорт оны эхнээс өнөөдрийн хүртэл 26.8 сая тонн байна. Энэ нь өмнөх оноос 7.8 сая тонноор буурсан үзүүлэлт юм аа. За тухайлбал 9 сард 4.6 сая тонн, 10 сард 4.3 сая тонн, 11 сард 2.6 сая тонн болон буурчээ. За нүүрсний экспорт 12 сард ямархан сард ахлаас ихээхэн амарх юм аа. За энэ хүү графикт зэсийн үнийн мөрийг харж байна. Зэсийн үн сүүлийн саруудад огцон өссөн дүнтэй байгаамаа. За хилийн чандад нүүрсний эрэлт өсөж зэсийн үн нэмэгдэж байгаач манай экспорт хөдөлгөөл нэмэгдэж чадахгүй байна. За мөн дотоодод цар тахал алдсанаас хойш экспортын хэмжээ улам буураад байна. Тухайлх юм бол нийт экспорт 7 өдрийн хугацаанд 71% буурсан үзүүлэлтийг дараах мэдээллээс харж болно.
За тэгвэл өчигдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид хурлаанаар нийслэлийн 2021 оны төсвийг хэлэлцэн баталсан байна. Тодорхойлох юм бол ирэх жил нийслэл Улаанбаатар хотод татвар төлөгчдийн мөнгөөр юу хийгдэх, ямар бүтээн байгуулалт дөрнөх, ард иргэдийн амьдралд бэрхшээл болж байгаа асуудлуудыг хэрхэн шийдэх, үүнд зарцуулах төсвийн мэдээлэл одоогор нийтэд ил тод болоог байгаа юм а. Нийслэлийн 2020 оны төсвийг 819 тэрбум 926 сая төгрөг байхаар батлаад байна. Үүнд төсвийн орлого 791 тэрбум 748 сая төгрөг, тусламжийн орлого 28 тэрбум төгрөг байхаар тооцож баталлаа. Харин нийслэлийн төсвийн нийт урсгал зардал 366 тэрбум төгрөг байх юм байна. Харин 2020 оны төсвийн жилд зарцуулах төсвийн нийт зарлагын хэмжээ 546 тэрбум төгрөг байх юм байна. Энэ жил гэхэд одоогийн өрчлсөн нөхцөл байдлаар харахад нийслэлийн татврын орлогын төлөвлөгөө бараг 300-аас 350-аас 370 орчим тэрбум төгрөгөөр тасрах нөхцөл байдал харагдаж байна. Энэ нөхцөл байдал ч гэсэн ирэх жил дээрдэхгүй юу гэдэг асуудал байна. Үүн дээр нэмээд нийслэлийн төсвөөс улсын төсөвт одоо төвлөрүүлэх орлогыг 420.8 тэрбум төгрөгөөр баталсан нь урд урдын жилүүдийнхээс ойролцоогоор 40-50% нэмэгдүүлж байна. Энэ нь бол нийслэлийн 21 оны төсвийг нэлээд хөндрүүлэх чиглэлд байна. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчаас өргөн барьсан нийслэлийн төсвийн нийт орлого 2016 онд 553 тэрбум төгрөг байсан бол 2021 онд 1:80 107 тэрбум төгрөг байхаар болж 2 дахин нэмэгдээд байгаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах сөрөг хүчин болсон ардчилсан намын бүлгийн зүгээс нийслэлийн засаг даргын 6 орлогчийг 2 болгоё. Харин агентлаг хилтэс нэгж орон нутгийн өмчт үйлдвэрийн газруудын дарга нарыг цөөлье. Тэдний хангамж бараа материалын зардал, эд хогшил, урсгал засварын зардлыг хэмнэх саналыг гаргаад байсан юм. Харин эдгээр саналууд 2020 оны төсөвт хэрхэн биелэлээ болсон нь одоогоор тодорхойгүй байна. Харин ирэх даваа гарагт хотын иргэд нийслэлд ямар ажлууд хийгдэх тухай дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой гинэ. Одоо бидэнд цөөхөн байгаа 100 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ихэнх нь одоо зам засвар болон урд жилүүдийн үр төлбөрийг төлж байгаа цөөхөн үйлс хөрөнгө оруулалтаа яг энэ нөхөн гарцыг бий болгож авто замын хөдөлгөөнийг сайжруулах одоо нөхөн гарц, гүүрэн гарц гэсэн ийм төслүүдэд байгаа цөөхөн хөрөнгө оруулалтуудаа зарцуулахар ингэж шийдвэрлэлээ. За ирэх жилүүдэд урт хугацаанд бид гарцаагүй нийтийн тээврийн төрөл бүрийн үйлчилгээний аль нэгийг сонгож иргэдтэй одоо нийтийн тээврийн үйлчлэгийг сайжруулах шаардлагатай. Үүн шаардлагатай техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулахад тодорхой хэмжээний санхүүжилтийг бид гаргаж энэ төлөвлөлт төсөллөө. Өчигдөр болсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчийн 2020-24 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг баталсан байна. Нэг осон дээрх 4 жилд хотод хийгдэх гол баримт бичгүүд батлагдсан гэсэн үг. Харин энэ тухай мэдээлэл одоогоор ил болоог байгаа. Мөн өчигдөр 2021 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөө нийслэлийн өмчөөс 2021 онд хувьчлах хуулийн этгээд эд хөрөнгөний жагсаалтыг мөн баталсан байна. Цаг үр дүрглэсэн та бүхэн төрж байна. Тэгэхээр нийслэл Улаанбаатар хотод хөл хорионд ороод байсан орон нутгийн оюутнууд өнөөдрөөс эхлээд PCR шинжилгээг өгч эхэллээ. Өнөөдрөөс эхлээд Монгол улсын их сургуулийн оюутнууд заасан цэгт шинжилгээг өгч байна. За харин 24-өөс 48 цагийн дотор гарна. Шинжилгээний хариу 119 цагийн мэн болоод утсын чинь дугаар дээр очино. Шинжилгээний хариу гарснаас хойш 48 цагийн дотор орон нутг руу буцах хэрэгтэй байгаа шээ. За баярлалаа. Оюутны дотор байрнаас гадуур амьдарч байгаа бүх аймаг руу буцах Монгол улсын их сургуулийн оюутнуудыг өнөөдөр өглөөний 8 цагаас эхлэн PCR шинжилгээнд хамруулж эхэллээ. Зөвхөн оюутны дотор байрны гадуур амьдарч байгаа орон нутг руу буцах Монгол улсын их сургуулийн оюутнууд шинжилгээнд хамрагдаж байгаа гэдгээр онцлогтой юм. Хуваарийн дагуу энэ өдрүүдэд Монгол улсын их сургуулийн оюутнууд шинжилгээнд хамрагдах бол бусад өдрүүдэд өөр сургуулийн хуваартай тул Монгол улсын их сургуулийн оюутан хамрагдах боломж үүглээ. Оюутмөр иргэний болон оюутны нөмрлөхөө шинжилгээний байранд авч ирэх юм байна. Шинжилгээ өглөө орон хизээ ер нутг буцах гэсэн төлөвлөгөөтэй. Аав ээж хоёрын холбоотой байна. Холбоотойгоо шинжилгээ өгөөд ер нь 20 гарснаас хойш 48 цагийн дараа дотор ер нь нутг буцах юутай гинэ. Тэгэл тэр хугацаанд л явах хэрэгтэй ер нь. Жаал гайгүй ер нь гайгүй савж гинэ. Хизээ нутг буцах гэсэн бол. Одоо ер нь 10-ны дотор л бүтэж байна. Оюутнууд тухайн сургуулиас нь заарсан байшлаас өөрийн одоо амьдарч байгаа газартаа ойрхон байшлыг нь сонгож шинжилгээ өгнө. Харин дотор байранд амьдарч байгаа оюутнуудын шинжилгээг нэгдсэн байдлаар зохион байгуулах юм байна. Хөдөө орон нутгийн оюутнууд дотор байрнаас гадуур гадны улсын 3500 гаруй оюутан байна.
энэ бол гадуур айл амьдардаг төрөлхийн байр төрөлхтөг эдгээр үйлдэл өнөөдөр бол албан ёсоор PCR шинжилгээ хамрагдахаар нэгдсэн зарын дарга бол одоо шинжилгээ хамрагдаж байгаа. За дотор байранд бол одоо яг одоо 1100 хэдэн бол амьдарч байна. Дотор байрны хүмүүсдээ бол албан ёсоор дотор байран дээр нь ирж шинжилгээ авах уурсан байлаа бид нарт байгаа дээр тохирсон байгаа. А өнөөдрийн тухайд бол зөвхөн дотор байрнаас гадуур амьдарч байгаа оюутнуудын хувьд албан ёсоор PCR шинжилгээ зөвхөн Монгол улсын хэсгийн хэмжээнд зөвхөн болгож байгаа. Одоогоор Улаанбаатар хотод дотор байранд 12,000 хажуу өрөө болон бусад түрээсийн байраар 18,000 оюутан хөл хоронд ороод байгаа юм. Дотор байранд амьдарч байгаа оюутнуудын тухайд нийслэлийн PCR-ын 20 шинжилгээ авахсан шинжилгээ өгөхгүй. Хатуу хөлөөрөөний үед оюутны дотор байранд шинжилгээг нь нэгтсэн журмаар нь очиж авах юм байна. Хөл хорионы дэглэм захын дүүр гэр хорооллолд хэрхэн үргэлжилж байгаа манай сурвалжлага баг сурвалжилсан юм. COVID-19 сар тахал дотоодудаан алдаж хөл хорио тогтоосноос хойш 20 гаруй ханаж байна. Манай улс бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн ч хэлээ. Хөл хорионы дэглэм захын дүүргүүдэд сул байгааг иргэд хэлж байна. Энэгээр ер нь сулдаа гэж үгчилдэг шүү дээ. Бараг халамга хөлч хүмүүс ч ганц нэг харагдаж байна. Шаардлага тавьж байгаа юм байхгүй л шүү дээ. Хамгийн их дараалал үүсгэж хүн их цуглардаг газар нь худаг байдаг. Худаг дээр хүн хорондын зайварч дараалан зогсож усаа авч байгааг иргэд хэлж байлаа. Хамгийн ихдээ 10-15 хүн, хамгийн багадаа 3-6 хүн нэг дор усаа авахаар ирдэг юм байна. Ус түгээгчд усны шланг ариутгаж халдваргүйжүүлэн иргэдэд шаардлага тавьдаг гэсэн юм а. Хамгаалалтаа ер нь яаж баримтлаж байна? Манайх бол 2 цаг тутамд ариутгал халдваргүйжүүлэлт хийж байгаа. Шалаантныхаа хашууг бол спирт уусмалаар арчиж, шаланка бол жавлины уусмалаар арчдаг, ариутгадаг. Ер нь хүмүүс ер нь тогтмол маска зөөж ирж байгаа. Тэгээ ирээл зайгаа бариад зогсчдээ. Хагас бүтэн сайдр бол бас жоохон ачаал ихтэй л байна. Өнөөдөр 220 мянган гаруй өрх гэр хороололд амьдарч байна. Бас нэг асуудал нь гэр хорооллолт өдрийн орлогоор амьдардаг айл өрхүүд олон байдаг юм а. Тэдгээр айлуудад цар тахал хүн дээр тусч иргэдийн худалдаа авах чадвар буурсан байна. Энэ хөл өрөө бол амьтдын амьдралд их нөлөөлж байна. Амьдрал дараачч байна. Ажил хийхээр ингээд коронавигээр ажлаа хаацсан. Тийм ээ. Ажил байхгүй. Тэгэл одоо хоосон хоног хүн чинь зөндөө байна шүү дээ. Ингээд дэлгүүрээс 700 грам авах байдаг хэд өөхгүй танихгүй юм чинь. Зээл өөх газар олдохгүй шүү дээ. Хөл хорио тогтоосноос хойш манай улсад 152,000 хүн ажлын байргүй болж цомгтолд орсон гэж Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас мэдээлсэн. Мөн хуваараа бизнес эрхлэгчдийн 80% нь бүрэн зогсолтод орж 13% нь хязгаарлагдмал хүрээнд ажиллаж байгаа юм а. Цар тахал хөл хорио цаашид хэдий болох үргэлжлэхийг мэдэхгүй тэр болтол айл өрхүүд тисгэд бэрх байх гэж иргэд хэлж байсан юм а. За тэгэхээр коронавирусын хөл хорионы энэ үед барилгын салбарын нөхцөл байдал жоохон ямар бодлоорх мэдээлэл бид дараагийн мэдээгээрээ сурвалжилсан байгаа. За ковидын хатуу хөл хорионы үед бүтээн байгуулалтын салбарын үйл ажиллагаа үндсэндээ зогсон байдалтай байгаа юм а. Барилгын салбарын тухайд гэвэл халдвар хамгааллын дэглэмээ баримтлаад үйл ажиллагаагаа эхлүүлэх боломжтой гэж аж ахуйн өвчүүд үзэж байгаа юм. Цар тахлын хөл хорионы улмаас баригдаж байсан барилгын технологийн горим алдагдах эрсдэлтэй боллоо хэмээн барилгын салбарын төлөөлөл хэллээ. Харин энэ салбараас 70,000 орчим иргэн хоол олж иддэг юм. Үндсэндээ хатуу хөл хорионы энэ үед барилгын салбарын 70,000 хүн орлогогүй болчиход байгаа юм а. Улс орон даяар эдийн засгийн хүндхэн зах зээлд ихээхэн хэмжээний мөнгө эргэлтүүлдэг салбарууд тэг зогсолт хийжгээд байгаа нь барилгын салбарт олон сөрөг талыг бий болгосон гэлээ. Хатуу хөл хорионы энэ үед компаниуд халдвар хамгааллын дэглэмээ сахиад үйл ажиллагаагаа эхлүүлэх бүрэн боломжтой байна гэж хэлж байгаа юм. Дотор ажиллагаа тийм засал чиглэлийн ажиллагаа маш их явагддаг учраас тухайн давхруудад нь цөөн тооны одоо хүмүүсийг нэгсэндээ 100% хүн ажиллаж байхад 30-40 хүнийг ингэж ээлж сэлгээгээр ажиллуулад бага багаар эргэлтэнд оруулаад байх юм бол бид нар чинь бас нэг 10 хоног ажилласан 10-10 хоногор ингээд сард одоо 35-35-аар одоо хуваарлах гэхэд 100 хүний ингээд ажиллуулад байхад ямар ч хэсэн хоолнттайгаа мэдлэгчд маань бас нэг дисэд
даваад гарчих тийм бол болцоо харагдаад идэг. Баар төм амьдрал үнэхээр хүнд тусч байна. Одоо манайх чинь 100 гаруй ажилчнтай компани сар зогсноо 100 гаруй ажилчны цаана 4-5 амбул гээд батгаад 4-500 хүний амьдралын асуудал шийдэгдэж байгаа байхгүй юу? Зүгээр хөдөлтооны нийтийн боогнорсон хэсгийг бодвол барилгын салбарт одоо дотор үйл ажиллагаа явуулж байгаа, өвлийн үйлдвэрлэл заслын үйл ажиллагаа явуулж байгаа нөхцөлд бол нэг айлд нэг өрөөнд нэгээс илүү хүн ажиллах гэм ажиллахаас өөрөнд нэг айлд нэг хүн ажиллахад хангалттай шүү. 48 айлд 48 хүн ажиллана. 2 хүн ажиллах 3 өрөө 80 100 квадрат дээр 1-2 хүн ажиллах. Ийм болцоо байгаа байхгүй юу? Монгол улсын барилгын бүтээн байгуулалтын салбарт 70,000 орчим хүн ажилдгаас 30% нь өдөр тутмын цалингаа авч амжиргаагаа залгуулдаг. Харин тэгвэл 15-аас 20 орчим хувь нь 7-оос 14 хоногийн хоол хүнс болон автобусны мөнгөтэй байдаг гэсэн судалгаа байдаг юм а. Өвлийн хүйтэн дотор засал болон бусад тохиолдлын ажил хийж өдрийн орлого олдог байсан барилгачид яг үдээд орлогогүй болчиход байгаа нь компаниудын хувьд хамгийн эмзэг асуудал. Нэг барилгын ажилтны нэг ажиллах талбай хэмжээг нь хязгаарлаад өгсөн 4 м² нэг хүн ажиллана гэдгээр заагаад өгсөн мөн хүн хоорондын заага 1.5-аас 2 метр хоорондоо авна. Одоо ковид үед авч байгаа халдвар хамгааллын маска зүгээр заага аваад ариутгалын арга хэмжээг аваад явхад барилгын салбар бол ажиллах бүрэн боломжтой гэж харж байгаа. Компаниуд эрсдлээ тооцоолоод зээл авч ихээхэн хэмжээний санхүүжилтийн зардал гаргаж томоохон төслүүдийг эхлүүлсэн ч өнөөдөр нийлүүлэлт барилга угсралт үйл төрлөгд хаа хаанаа тэг зогсолт хийгээд байгаа юм а. Коронавирусын аюулаас ард иргэдийн хариул үндийг хамгаалах нь чухалж, нөгөө талд нь эдийн засаг ажлын байраа хамгаалахыг хувийн хөвчл үүсэж байгаа юм. Хатуу хөлөрийн үед гэр бүлэрэн аль эсвэл бусадтай хоршин бизнес хийж өдрийн орлогоор амьдралаа залгуулдаг иргэдэд хамгийн хүндээр тусаж байна. Өрхийн үйлдвэрлэлд нь цар тахал, хөр хорой хэрхэн нөлөөлж байгаа тухай сайн заяатай манай сэтгүүлч онлайнаар холбогдож дараах ярилцлагыг авлаа. Хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Хөтөлбөртэйн зочны ярилцлагаар үргэлжлэн хөөрж байна. Ковидын нөлөө ер нь одоо тань шиг ингэж гэр бүлийнхээ хэмжээнд аялал хийдэг, үйлдвэрлэл хийдэг энэ хүмүүсийн хувьд ер нь одоо ямар одоо нөлөө үзүүлж байна? Ямар одоо сөрөг тал бий болгож байна гэж юу харж байна? За баярлалаа, сайн байна уу? Бид нарт одоо маш хүндээр тусч энэ өдрөө орлого олдог, өдөртөө цахиалгаа аваад өдөртөө борлуулалтаа хийдэг хүмүүсийн үед одоо бүхэн сар гарамгийн зөвсөлт хийгээд бид нарт болоод маш хүндээр тусч байна. Банкнаас одоо өндөр бүтээ бизнесийн зээлүүд авсан байгаа. Энэ хүнд үед одоо нэгдүгээрт одоо зээлүүдийн маань одоо түр одоо зогсоож өгөөч ээ, одоо бүр зогсоож чадахгүй бол хоошлуулж өгөөч ээ гэдэг хүсэлтийг болоод ард иргэд бол тавиад байгаа. Тэрнээсээ санал нэг байна. За та бол одоо ойдлын бизнес эрхэлдэг хүн. Ая ойдлын бизнес бол одоо юу гэдэг нь тодорхой худалдаа авахчтай бизнес хийх тийм тодорхой хугацааны циклтэй байдаг. 12 дугаар сарын үед одоо яг ингээд хөл хоройнд орцсон байгаа энэ үед танаа яг одоо таны эрхэлдэг бизнес төрөн ямар одоо нөлөө үзүүлж байна? Бүх хөл хорой тогтоосноор бол нөгөө хүмүүсийн захиалгагүй болсон. Ингээд бид нар нөгөө одоо цагаан сар болохгүй учраас бид нар чи эргээд нөгөө дээлээ оюулах нөгөө цалин хөлсөө тавих чадваргүй болсон учраас нөгөө дээл бараа материалынхаа өртөө ингээд үлдэж байгаа. Тэгээд дээрэс нь банкнууд одоо шүнгөө одоо ингээд хуцтал зээлээр нэгсэн байдалтай. Бидний хувьд бол одоо яах аргагүй ингээд тэг зогсолт хийж юм да. Аа. За танд баярлалаа. Хамтдаасан үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр танд үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр хөл хорионоос шалтгаалаад олон байгууллагын хэвийн үйл ажиллагаа дагуулдахад хүрээд байна. Зарим байгууллага бизнесийн авч үлдэхийн тулд ажилчдаа цомхотхоор төлөвлөж байгаа гэдгийг Монголын үйлдвэрчний эвлэн холбоонд хэлж байсан билээ. Гэхдээ яг ийм үед хөдөлмөр харилцааг хуулиар хэрхэн зохицуулдгийг бид сурулж алсан юм. За цар тахлын улмаас хөл хорио тогтоосон яг энэ хүнд цаг үед хөдөлмөр эрхлэгчид маань ажлын байран дээр тогтвортой байх, за ажил олгогчтой үед бизнесээ хэвээр авч үлдэх нь нэн чухал одоо шаардлагатай асуудлуудын нэг болоод байгаа. Тэгэхээр яг хөдөлмөрийн хууль болоод гамшигаас хамгаалах тухай хуулинд яг үүнийг ямар хуулийн зохицуулалтаар авч явах шаардлагатай байдаг юм бэ гэдэг талаар бид мэрэгжлийн хуульчаас тодруулсан юм. Энэ 20 цэрийн энэ дэглэмийн үед бол ажлын байрыг хэвээр хатгална гэд аж ахуйн нэгж байгууллагад хуулиар үүрэг хүлээлгэсэн. Гамшигын тухай хууль заасны дагуу ингээд хэвээр хадгалагдсан байхад нэгийг зөрчих юм бол зөрчлийн тухай хуулийн дээр гамшигын тухай хуулийг зөрчих гэж асуудал байгаа. Энэ дээр хувь хүнийг болон аж ахуйн нэгжийг
одоо торох асуудал бас байдаг. Ажлаас халагдаад ажилгүй байсан хугацааныхаа цалин одоо шүүхээрээ яваад буцааж олох. Тэр бол тухайн байгууллагад төлөх ёстой. Шүүхээр хамдаад одоо буцаад ажилдаа тавигдах ч юм уу одоо тэр асуудлаа шийдвэрлэх хууль зүйн бүрэн боломжтой шүү дээ. За сонгуулийн дараа төрийн албан хаагчдыг шалтгаангүйгээр халдаг өөрийн намынхаа үнийг томилдог асуудал бол байсаар ирсэн. Тэгэхээр яг энэ тал дээр ямар хуйлаар зохицуулагдаж явдаг юм бэ? Яг хөдөлмөр эрхлэгчд маань өөрсдийнхөө эрх ашгийг яаж хамгаалах ёстой байдаг юм бэ гэдгийг бид мөн хуйлчаас тодруулсан юм. Орон нутгийн сонгуульч ихгүй их хурлын сонгуультай холбогдуулаад ийм асуудлууд гарч байгаа. Ковидын хуулийг бариад төрийн албан хаагчдыг халсан тохиолдлууд байгаа. Энэ бол шүүхтэр одоо асуудал явж байгаа. Нэг биш асуудал явж байгаа. Төрийн албаны шинэ хуулийн сүүлд одоо хэрэгжсэн шинэ хуулийн зохицуулалтаар альваа сонгууль явах, альваа тэр сайд өөрчлөгдөх, дарга өөрчлөгдөхөд одоо тэр ажлын байрн дээр одоо тухайн албан хаагчийг холж солихгүй гэд баталгаа хангагдсан байгаа шүү. Энэ төрийн албаны хуулиар. Бүх нийтийн бэлэн байдалд шилжсэн энэ үед онцгой анхаарал халамж хэрэгтэй бүлэг бол ахмад настангууд. Амбул цөөтэй, хөгжлийн бэрхшээлтэй, эсвэл хүнд өвчтэй ахмадуудад хүнсээ цуглуулах, түншийн дөхүүлэхэд тусламж дэмжлэг хэрэгтэй байна. Бас хүч эрхээлэлд өртөөд хаан хандхаа мэдэхгүйч өндөр настангууд байна. Нэгэнт хөл хорионы үед хороо багийн нийгмийн ажилтанд айл өрхөөр яваад байх боломжгүй тул ахмадын дуудлага авах төв байгуулах хэрэгтэй байгааг бид асуудал дэвшүүлэн хөндөж байна. Энэ бол Сүхбаатар дүүрэгт амьдардаг Ахмад Настан. Хүүдээгээ хамт амьдардаг байсан, гэтэл хүүн бурхан болж ганцаараа амьдрах болжээ. Түүний гэр засмал замаас нилээд зайдуу. Ялангуяа өвлийн улирал талтаргаа гулхаа ихтэй. Хөгшин хүн нэг шуудаа төлөө өрөөд явах нь байтугай, эрүүл чирэг биетэ эдэр насныхан ч олон ябвал шантрахаар газар амьдардаг. Хөө маань энэ ховрын өнгөрчсөө эвчний улмаас тэгээд одоо ганцаараа л байж байгаа. Хүү айхтан бас оваад өгөл байдаг байсан да. Одоо ганцаараа болохоор чи бас хулгаар муудаад бас одоо ганцаараа настай хүн чинь. Тэр тоот дээр хэцүү л байна. Өөрөө л гарч сүглүүлнэ юм. Энэ бол ганцаараа амьдардаг нийгмийн харилцаанд орж чадахгүй байгаа ахмуудуудын нэг төлөөллөө. Улсын хэмжээнд 360 мянган өндөр настан тэтгэвэр авдаг. Үүний 15% нь тун ядруухан амьдардаг гэсэн албан бус тоо бий. Хороо дүүргийн сум багийн төсөв хэмжээ хязгаартай тул тэднийг байн халамжлаад тусламж өгөөд байх боломжгүй юм а. Эдгээр иргэд маань халдрын хариу арга хэмжээ болон өөрсдөө хамгаалах тусламжийг хаанаас авах зэрэг мэдээллийг бол маш бага авч байгааг бид явсанжаар явахтай харж ин л да. Их мэдээллийг бол хажуу хашааны хүмүүс, хорооны ажил нүргэх зэрэг хүмүүс эдгээр хүмүүсийн мэдээллийг өгч байна. Өнөөдрийн төвшөнд өнөөдөр манай Улаан зөв Сүхбаатар Улаан зөв махаар 300 хүртэл бас хүрэхээс өнөөдөр 200 хүртэл бас өнөөдөр бас тусламж Тэд эрүүл сарвал эдэр чирэг битээ хэрнээ залхуугаасаа болж ядуу амьдарч байгаа хүмүүс биш юм а. Иймд тэдэнд туслах ажил хамгийн энгийн бас үр дүнтэй арга. Ахмадын дугаар ажилуулах байж болох юм а. Үүнийг нийслэл аймгийн удирдлагууд анхаарал давахыг энэ сурвалжаараа хөндлөө. За тэгэхээр хөл хорионы энэ үед ахмадуудад дэмжлэг хэрэгтэй байгаа талаар мэдээллийг манай сурвалжлагч Нэмгэрлийн бэлтгэснээр та бүхэнд үзүүллээ. За тэгвэл сая хэлсэнчлэн хүүхэд хамгааллын дуудлага мэдээллийн утсан ч гэсэн хараа хяналтгүй хүүхэд одоо их байгаа талаар дуудлага мэдээлэл нэмэгдсэн гэж хүүхэд хамгааллын байгууллагаас мэдээлснийг одоо та бүхэнд үзүүлье. Цар тахлын улмаас хүүхдүүд эрсдэлд орж байна. Сэлэнг аймгийн 8 сумдал гэхэд эцэг эхийн хараа хяналтгүй 148 хүүхэд байгааг мэдээлсэн. Хүүхдүүдийг хөршөлтөнд захих эсвэл хамаатан садангийн айлд нь байлгаж байна. Мөн шаарлалтай тохиолдолд түр хамгаалах байрандаа байлгаж хамгаалалтанд авсан тухай мэдээллээ. Энэ мэдээлэл ирсний дагуу Сэлэнг аймгаас шуурхаа одоо сарах хэмжээ аваад хяналт тавиад явж байна. Очиж нөхцөл байдал дээр нь үнэлгээ хийх те хүүхдүүд хоол хүнсний төвлөлттэй байна уу хүнс тийжэл дулаан хувцас түлш гэл ингээд олон хэрэгцээ байгаад байна те энэ хэрэгцээтийн юмнуудыг нь бол энэ 148 хүүхдэд бол олгоод мөн дээрэс нь одоо хамтарсан багуд нь хяналтаа тавиад явж байна. Одоогийн байдлаар л 148 хүүхдээс ямар нэгэн өвчлөсөн ийм одоо зөвхөн ковид бол биш бусад төрлийн өвчлөлөр ч гэсэн те өвчлсөн барьсан энэ одоо төрлийн юм бол харьцангуй бага байгаа. Улсын хэмжээнд 250 хүүхэд авах хүчин чадалтай 35 төр хамгаалах байр байдаг. Цар тахалд улам цар хүрээгээ тэлбэл хүүхдүүд хэцүү нөхцөл байдалд орох тухай хүүхэд хамгааллын ажилтан хэлж байлаа. Тиймээс эрсдлийг тооцож хүүхэд хамгааллын байрнуудын тоог нэмэх шаардлагатай гэсэн юм а. Өдрийн тархалд
ихсээд ирэх юм бол бид нарт бол зайлшгүй бас хүн хүчний хэрэгцээ одоо нөөц тийм ийм юмуд бий болно. Улмаар бас ангийн сэр дарга нар маань энэ асуудалд бас нэлээ анхааралтай хандаад нөөц бариудыг бол бас бэлдэх шаардлагатай. Хэдийгээр хамтарсан баг тухайн орон нутгаас ингээд хяналт тавиад шаардлагатай хоол хүнсээр нь дэмжиж туслах явж байгаа ч гэсэндээ энэ дараа дараагийн эрсдлүүдэд одоо бэлэн байх хэрэгтэй. Тэр энэ дээрээс орон нутгууд нэлээ анхаарал хандуулж ажиллах шаардлагатай. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас 21 аймаг 9 дүүрэгт мэрэгжлийн анги байгуулан ажиллаж байна. Хүүхдийн тосломжийн 108 утсанд өдөрт 500 гаруй дуудлага ирж байгаа юм. Эцэг ихэнх хөл хоронд орсны улмаас хүүхэд гэртээ ганцаараа байх болон хүүхэд эрсдэлт нөхцөлд орсон тухай дуудлага сүүлийн үед нэмэгдсэн байна. Эндээс үүсгэд хөл хорооны үед хэрвээ ээж аав нь өвчлсөн бол хүүхдүүдийг нь яах вэ? Хэн халамжлах вэ? Үүнд зарцуулах төсөв мөнгийг эргэж сайн нэгтлэх хэрэгтэй болж байна. Загвардык сангуудч үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн бид цааш үргэлжлүүлж байна. Холбооны бүгд найрамдах Герман улсад ажиллаж амьдарч байгаа их эмч Отхон Болдтой холбогдож цаг үеийн мэдээллийг бид авсан юм. Эмч Отхон Болдын хувьд Герман улсад миссаслын төв ажилладаг юм. Германд коронавирусын вакцин хийх бүх бэлтгэл хангагдаад байгаа талаар манай сэтгүүлч Пүрэвтэй ярилсан ярилцлагыг одоо та бүхэндээ үзүүлье. Тэгэхээр өнөөдөр Герман улсад цаг үеийн нөхцөл байдал ямар байна? За вакцинтай холбоотой ямар мэдээлэл байна? За сайн байна уу? За цаг үеийн байдал Германд бол хүнд байна. Ер нь бол ковид өвчин болоод их газар авсан. Одоо 3-4 сарын үеийнхээсээ бол одоо хүмүүс хөндлөж байна. Цихиний одоо тасгийн хөрсдөө бол одоо их бага байна. Их хүнд байна. Тийм учраас одоо яаралтай энэ вакциныг гаргаж аваад одоо ингээд энэ 7 хоногт юм хийдэ бол одоо ирж байгаа 7 хоногт юм хийдэ бол бүртгэж аваад ер нь тэгээд энэ 12 сарын 15-аас 20-ны хооронд бол вакцин тавьж эхлэхэд бол бэлэн болж байна да. Эхний тоод бол одоо нийт Герман даяар 160 одоо том 24 цагийн ажиллагаатай ийм вакцин тарих төвүүдийг бол зохион байгуулад одоо тэнд ажиллах эмчнэр ажилчдыг бол одоо сонгон шалгуулж байна. А ерхэд бол вакцин тарих төвүүдийг бол байгуулад бэлтчихсэн байгаа мэн гэж ойлгох уу? Би одоо нэг барилга байгууламжийн асуудал ихэнх голтой юм чинь бие тамирын заах, за хуучин хэрглэж байсан нэг онц сууд бэлэнд бол жишээлбэл аль 14 хоногийн өмнөөс эхлүүлээ зохион байгуулалтанд орсон байна. Ер нь яг ямар вакцин тарихаар төлөвлөж байна? Германда үйлдвэрлэсэн вакцинуудаа эднийх бол эхний ээлж нь тарьна гэж байгаа. Тэгэхээр Германы одоо 2-3 компани бол өөрсдийнхөө вакцинуудыг бол гарч байгаа. Яг хөө зарим нь бол олон улсын нэг юм хамтарсан компаниуд бол их байгаа. Ачаад Америк, Германы хамтарсан, Швед, Англи хамтарсан компаниуд, Цэвэр Германы компаниуд гэдэг хариулна гэсэн ийм л ихний эжэнд одоо ажил зохион байгуулагдаад байна. Ер нь одоо яг өнөөдөр Германд ямар хөл хорионы дэглэмтэй байна? За Монгол улсад хэрэгжүүлж байгаа хэмжээг аваад та ямар санаа бодол одоо зөвлөмж хүрэх үү? Германд бол хөл хорио бол том арга хэмжээ нь жишээлбэл одоо Хөлбөмбөг тийм ээ 30-40 мянгаараа цугладаг янз бүрийн рок концертууд, манчестерууд за тэгээд одоо ресторан, бар тийм ээ олноор ингээд цугладаг ийм одоо үйл ажиллагаанууд 20-20 байгаа. Тэрнээс бол ажил бол хэвийн дэлгүүр хашаа хэвийн ажиллаж байгаа, имлэг авчих бүх юм хэвийн ажиллаж байгаа. А бензин төгөөгөр бүх юм хэвийн ажиллаж байгаа. Ямар нэгэн хүнийхэн хувьд бол 20 тогтоосон юм бол байхгүй гаш. Холбогдоод энэ гадаадд байгаа төслүүдээ судлаад ингээд явах нь зөв баха гэж ингэж боддгийн шүү дээ. Ер нь бол өнөөдөр Герман улсад хичнээн Монгол иргэн байна. За Франкфуртын нислэгтэй холбоотой асуудлууд нэлээ яригдсан. Энэ талаар ямар мэдээлэл өгөн тэнд? Оо тэндээс хүмүүс холбогдож байгаа. Тэр Франкфуртын нислэг цуцласаас одоо тийшээ очичихсан. Тэнд ингээд одоо мэдээж Монгол хувийн болохоор хитэн төгөргөө химнээл тэгэл яаж хийж байгаа л ингээд очицсан хүнд хүмүүс байгаа юм байлээ. А тэгвэл тэр талаар би эрчингийн юу бэлэнд байгаа эрчингийн хүмүүстэй ярьсан. За яг тийм айхтар танагтай тулцсан юм бол гайгүй гэдэг талаас нь хэлж ийлээ. Өөр мэдээлэл одоогоор алга байна. За баярлалаа танд мэдээлэл өгсөнд. За баярлалаа. За Баян-Онгор аймаг Улаанбаатар хоттой хатуу уулзалттай хар замаар бүрэн холбогдсон тул Онгоцоор тус аймгийн зорих иргэдийн тоо цөөрсөнтэй холбоотойгоор нислэг хийгдэхгүй байсан. За тэгвэл хотод хөл хоронд гацсан зарим иргэнийг тусгай үргийн нислэгээр аймагт нь хүргэсэн байна. Баян-Онгор аймагт 12 дугаар сарын 1-ээс хойш нийтдээ 741 хүнээ хүлээн аваад байна.
Цагаагаар эрс хүүтэрсэн энэ үед Аяра Монголын компанийн хөлгөөр нийтдээ 56 иргэн аймагт очисон байна. Баянгар аймгийн Зонозын өвчин судлалын төв нь урдсан сэргийлэх халдваргүйдлийг 1478 тэврийн хэрэгсэл 6500 кг ачаа тээшинд хийсэн байна. Голомтын эцсийн халдваргүйдлийг 30 объектийн 3670 метр квадрат талбай 21 автобус 97 тэврийн хэрэгсэлд хийгээд байна. Баянгар аймагт голомттой ус сэрж байгаа тусгай үргийн онгоц зулаах тусны зорчигдтын ачаа тээшинд халдваргүйдэлт хийж байна. Манцуржуулагч болон автомакс ашиглаж халдваргүйдэлт хийж байна. Ирж байгаа иргэд маань бол одоо Улаанбаатар хотод тар дахал гарсан голомт дүүснэтгээс ирж байгаа. Тийм учраас ирж байгаа иргэд гэрийн ажиглалтанд 14 хоног гэрийн хөл хорыг чандлан сахих ёстой. Өнөөдрийн байдлаар тус аймаг агаарын хөлөг хот хоорондын зорчигч тээврийн автобус мөн хувийн унаагаар гээд нийтдээ 741 иргэнийг хүлэн авч бүрдгээд байна. Халдвартай бүс нутгаас ирсэн иргэдийг гэрийн тусгаарлалтанд 14 хоног байлгаж хөдөлгөөнийг нь хянах юм. Мөн давтан шинжилгээнд хамруулах юм байна. За тэгвэл Дорногов аймгийн нийт нутгийн 60 орчим хувьд нь 5-аас 9 см хүртэл зузаан цас орж цасан бүрхүүл тогтоод байгаа юм а. Дорногов аймагт үйлчлэлтийн бэлтгэл ажиллагаа хангасан ч хүндэр хэрэгсэлтэйгээр хилж байна. Манай Дорногов аймаг дахь сурвалжлагч Инх Цулын ирүүлсэн мэдээлэлд та бүхэн анхаарал хандуулна. 11-р сарын 17-ноос хойш Дорногов аймгийн нийт нутгаар цас их хэмжээгээр орж цагаан зузархуу байна. Цаг хүндэрсэн үед аймгийнхаа малчдыг сум дундын отрын бүс нутагт отор нүүдлийн зохион байгуулалт хийхээр төлөвлөж байна. Одоо үйлчлэлтийн нөхцөл байдал хэцүү байгаа Өвөр хангай, Баян онгор, Өмнөговь, Төв аймаг, Дундговь, Говь сүмбэр аймагуудын малчид отороор нутаглаж байгаа нь зарим сумдын малчтад хүндрэл үзүүлж байгаа юм а. Дорногов аймгийн үйлчлэлтийн бэлтгэл ажлыг бол 80.3% өнөөдрийн байдлаар хангаад байна. За энэ жил Дорногов аймгийн хэмжээнд 2.8 сая толгой мал, отроор бол 300 мянган толгой мал үйлчнөө гэсэн ийм прогноз гараад байна. За нутгийн зарим хэсгээр өнөөдрийн байдлаар цагаанаар зодрох уу гэсэн ийм одоо үнэлгээг бол холбогдох газраас гаргаад байгаа юм. За 12 дугаар сарын мэдээлэлээр бол одоо нэмж цас орохгүй гэж холбогдох албаныхан хэлж байна. Өнөөдрийн байдлаар 248 тонн өвс, 77.5 тонн тижэл, сумдын аюулгүй нөөцөд 365.7 тонн өвс, 47.2 тонн үйлдвэрийн тижэлийн нөөцтэй байна. Нэмэлтээр засгийн газраас өгч байгаа 100 сая төгрөгийн дэмжлэг ирвэл 12 дугаар сарын 10 гэхэд өвс тижэлийг татан авах ажлыг зохион байгуулах бэлтгэл ажил хангагджээ. Одоо бол тэр өвсөндөө бол хүрээгүй. Сумдууд бол бас өөрсдийн хэмжээнд зохион хэмжээний өвс бэлтдсэн. Нийт бэлдэх өвснийхаа 60 орчим байг ерөнхийдөө сумдын дунд 60 бол ингээд бэлдсэн бол байж байна. За одоо ер нь нөхцөл байдал ийм цаг арай бүр хүндэр цайгүй мал доор орчихоогаа дээр малчд бол ер нь одоо хэдийгээр 20 цайртай байгаа ч гэсэн өвс тэжээл татах ажлыг бол цөлөөтэй байлгаж байгаа учраас одоо дутуу бэлдсэн өвс тэжээлээ аймаг малчд болон сумдын хэсэг дагамар орон нутгийн хэмжээндээ бэлдэх өвсөө татаачаа гэж бид нар үүрэг чиглэл өгч гсэн. Дорногов аймгийн 2020-2021 оны өвөл хаврын бэлчээрийн даацыг тооцоолоход нийт нутгийн 50 орчим хувьд нь бэлчээрийн даац хүрэлцээтэй, үлдсэн хувьд нь нэгээс 5 дахин хэтрэлттэй гэсэн дүгнэлт гарсан байна. Хойд сумд бол зүүн хэсгэр үлрэн гэдэг нэлээ ахиу цастай байна. Найраг, Алтан ширээ, Далан жаргалн, Дэлгэрэг хийхэд өргөн Эрдэнэ эдгээр сумдын нутгаар үлрэн гэдэг засны дундад зузаан нь 5-9 см. Цасны дундарж нэгтэн нь 0.15-аас 0.24 грамм сантиметр куб байна гэсэн мэдээ гарсан байгаа. 6-7-8-д бол температура ширүүсэж байна. За энэ өдрүүдэд бол 6-ны өдөр ялангуяа салхи 1.7-12 м/с төрзөр 14 м/с хүрэх юм төлөвтэй бол байна. За эдгээр 7-8-9-ийнхээ өдөр бол температур хөөтөрч байна. Шөнөдөө 22-27 градус, өдөртөө 13-18 градусын хөөтөнтэй байх юм төлөвтэй байна. Аймгийн нийт нутгийн 60 орчим хувьд нь цагаан зудтай байгаа тул малчид ард иргэдийн хувийн бэлтгэлээ сайтар хангахыг аймгийн хөдөө аж ахуйн газраас анхааруулж байсан юм а. За мэдээг бид томч ариун чимгийн бэлтгэсэн олон улсын мэдээлэлээр үргэлжлүүлэх гэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага дэлхийн нийт вакцинтай боллооч гэсэн цар тахал дарагдах болоогүйг анхааруулж байна. Швейцарын Женев хотод болсон хурлын үеэр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал олон улсын хэмжээнд вакцин гарган авах ажил ахиц дэвшил гарснаар хонгилын үзүүрт гэрэл харагдаж байгааг хэлсэн байна. Гэхдээ вакцин гарлаа гэд COVID-19 цар тахал зогсно гэсэн үг биш гэдгийг анхаарж ойлгохын чухалыг тэмдэглэжээ.
Иймд хүн бүр халдвараас урьдчилан сэргийлэх анхаарал болгоомжоо сулруулж болохгүй. Дэлхий даяар эмнэлэг эрчим тэмцэлгээний төвүүд эрүүл мэндийн ажилчид коронавирусны халдвар авах өндөр эрсдэл дунд байсаар байна. Ийм учраас хүн бүр коронавирусны халдвараас өөрийгөө хамгаалах арга хэмжээг сулруулж хэрхэвч болохгүй гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн онцолсон байна. За мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эрүүл мэндийн онцгой байдлын хөтөлбөрийн тэргүүн вакцин бол цар тахалтай тэмцэх зөвхөн нэг хүчин зүйл юм аа. Вакцин дангаараа цар тахлыг зогсоож дийлэхгүйг хаах ханаа ойлгох нь чухал гэж зөвлөсөн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь коронавирусны вакциныг улс орнуудад тэгш хуваарлах зорилготой COVAX хөтөлбөрийг дэмжиж ажиллаж байгаа. За уг хөтөлбөрт одоогоор дэлхийн 189 улс орн нэгдэж вакцин авах чагсаалтанд бүртгүүлсэн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ирэх оны сүүл гэхэд 2 тэрбум тун вакцин бүрдүүлж COVAX хөтөлбөрт нэгдсэн улс орнуудын хүн амын 20% вакцинжуулах зорилготой ажиллаж байна. Орсо холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин иргэдээ сайн дураар вакцинд хамруулж эхлэхийг засгийн газар болон мужийн засаг захиргаандаа үүрэг болгосон байна. Энэ дагуу Орсын бүх мужид ирэх 7 хоногийн сүүлээр коронавирусны вакцинжуулалтанд иргэдийг хамруулах ажил эхлэнэ гэж засгийн газрын орлогч сайд нь мэдгэдэжээ. Мөн түүний мэдгдснээр ойрын өдрүүдэд вакцины үйлдвэрлэлийг нэмэгдүүлж мужуудад вакциныг хүргэх ажил эхлэх юм байна. Орсын эрүүл мэндийн яамны Английн дагуу хамгийн эрсдэл бүлэгт багтаж байгаа Москва хотын эмч, эмнэлгийн ажилчид, багш, сургууль хүмүүжүүлэгчид, за хууль хэрэгжүүлэгчдийг эхэлж вакцинд хамруулах юм байна. За өнөөдөр Москва хотод хамгийн түрүүнд вакцинд хамрагдах иргэдийг цахимаар бүртгэх ажил эхэллээ. За вакцинд хамрагдах хүмүүсийн ангиллыг аажмаар өргөжүүлж нийслэл хотын бүх оршин суугчдыг хамруулахар зорж байгаа юм байна. Орсын холбооны улсад коронавирусны халдварын тархалт сүүлийн өдрүүдэд эрчимтэй өссөн. За засгийн газрын орлогч сайдынх нь мэдгдсэн тус улсад коронавирусны халдвар авсан өвчтөн хүлээж авч байгаа эмнэлгүүдийн орны 75% нь дүүрсэн байна. Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Майк Пенс Америкт коронавирусны вакцин хэрэглэх зөвшөөрөл зуул сарын баярын өмнө гарчих болов гэсэн хүлээлттэй байгааг мэдгджээ. Тэрээр Америкчуудын коронавирусны вакцинд итгэх итгэлийг нэмэгдүүлэхийг чармааж байгаа. За одоогоор Америкийн нэгдсэн улсын Pfizer, Moderna гэсэн хоёр компани өөрсдийн гаргаа авсан коронавирусны эсрэг вакциныг нийтэд хэрэглэх зөвшөөрөл авахар Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн удирдах газарт албан ёсны хүсэлтээ гаргаад байгаа маа. За энэ зөвшөөрөл 12 дугаар сарын 14 гэхэд гарах байхаа гэсэн хүлээлттэй байна. За тус байгууллага вакцины зөвшөөрөл өгчихвөл Америкийн нэгдсэн улсын 50 муж улсад вакцины эхний тунг тарих ажлыг 48 цагийн дотор эхлүүлнэ гэж дэд ерөнхийлөгч Майк Пенс мэдгэдэжээ. Энэ үеэр Америкийн нэгдсэн улсын харшил халдварт өвчний үндэсний хүрээлэнгийн захирал Энтони Фаучи Британий эрх баригчид COVID-19 цар тахлын вакцины зөвшөөрлийг хит яарч гаргалаа гэж мэдгдснийхээ төлөө уучлалт гуйж Британий эрүүл мэндийн салбарынханд бүрэн итгэж байгаагаа илэрхийлжээ. Британий нь Америкийн Pfizer, Германы BioNTech-ийн хамтран гаргасан вакциныг хэрэглэхийг зөвшөөрсөн анхны улс болсон. За зарим улс орны эмч нар Британийг вакцины аюулгүй байдал үр нөлөөний мэдээллийг сайн судалсангүй хит яаруу шийдвэр гаргалаа гэж шүүмжилж байгаа. Харин Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Джо Байден Трампын засаг захиргааны вакцинжуулах төлөвлөгөө дутуу дулмиг байна гэж шүүмжилсэн байна. За Байден засгийн газрын халдварт өвчний гол мэрэгжилтэн болох Фаучиг вакцин аюулгүй гэж зарламгц олон нийтэд нээлттэй байдлаар вакцин хийлгэнэ гэдгээ мэдгдсэн байна. Франц ерөнхийлөгч Макрон коронавирусны вакциныг албадан хийх нь сөрөг үр дагавартай байж магадгүй гэж вакцинжуулалтыг албан журмаар хийхийн эсрэг байр суурь илэрхийлж байна. Иргэд олон нийтийг вакцины үр нөлөөний талаарх мэдээллээр хангах нь чухал гэж Францын төрийн тэргүүн үзэж байна. Франц улс одоогоор коронавирусны вакциныг албан журмаар хийхээр төлөвлөөгүй. За вакцин хэрэглэх нь хэрэглэн гэхдээ эрдэмтдийн судалгааны дүгнэлт аюулгүй гэж гарсны дараа вакцин хэрэглэх зөвшөөрөл олгох юм байна. Учир нь Франц улс вакцины талаар бүрэн мэдээлэлтэй болж чадаагүй байгаа. За вакцины талаарх мэдээлэл ил тод байх нь вакцинд итгэх олон нийтийн итгэл бий болоход тустай. Мөн эрүүл мэндийн байгууллагууд болон судалгааны хүрээлэнгүүдийн вакцины талаарх судалгааг илүү нарийн хийх шаардлагатай гэж
Францийн төрийн тэргүүн шийдвэрээ тайлбарлажээ. За Францийн эрүүл мэндийн яамны хамгийн сүүлийн мэдээллээр тус улсад коронавирусны халдварт 2.2 сая тохиолдол бүртгэгдсэн нь Европ төвдөө хамгийн өндөр үзүүлэлтэнд тооцогдож байна. Мөн Франц улсад 12 дугаар сарын эхээр явуулсан судалгаагаар судалгаанд оролцогчдын 61% нь вакцин хийлгэхгүй гэдэг хариулт өгсөн байна. Гэхдээ ерөнхий сайд нь иргэдээ вакцинжуулалтанд хамруулах 3 үе шаттай төлөвлөгөө боловсруулснаа зарлжээ. За тус төлөвлөгөөгөөр 2021 оны 1-с 2 дугаар сард эхний шат, 3 дугаар сард 2 дахь шат, 4 дугаар сард 3 дахь шатны дархлаажуулалтыг явуулна гэж зарласан байна. Америк нэгдсэн улс бүгд найрамдахтад ард улсын эрх баригч коммунист намын гишүүд болоод тэдний гэр бүлийнхний визэнд хязгаарлалт тогтоосон байна. Харин Хятадын гадаад харилцааны яам Америкийн энэхүү алхам Хятадын ард түмнийг илүү нэгдмэл коммунист намдан итгэх итгэлийг улам бэхжүүлэхэд түлхэц зөвч ирсэн гэж хариу мэдэгдлийг хийсэн байгаа юм а. Америкийн нэгдсэн улсын төрийн департамент Хятадын коммунист намын гишүүд тэдний гэр бүлийн гишүүдийн бизнес болон жуулчны ангиллын визийг нэг сард зөвхөн нэг удаа нэвтрэх эрхтэй болгож хязгаарлаж байгаа юм байна. Өмнө нь тэд 10 жилийн виз хүсэх боломжтой байжээ. За төрийн департамент энэ хязгаарлалтаа Хятадын коммунист намаас Америкийг хамгаалах зорилготой гэж тайлбарлажээ. Өөрөөр хэлбэл Хятадын коммунист нам болон түүний гишүүд суртал ухуулгаараа Америкчуудад нөлөөлөх гэж Америкийн нэгдсэн улсад ажиллаж байсан тусгай бэлтгэгдсэн хүмүүсээ Хятад Америкийн харилцаанд хяналт тавиулах зорилгоор илгээж байна гэж төрийн департамент үзэж байгаа юм байна. За Америкийн нэгдсэн улс Хятадын Шинжиан Уйгурын автономт мужаас хөвөн дааван бүтээгдэхүүн импортлож авахаа зогсоосон тухай Америкийн дотоодыг аюулаас хамгаалах яам лав гарагт мэдгдсэн юм а. За шалтгаан нь хөвөн дааван бүтээгдэхүүнийг гарган авахдаа хүний хөдөлмөрийг мүлжиж байна гэж сэжиглэж байгаатай холбоотой юм байна. За Америкийн нэгдсэн улсын дотоодыг аюулаас хамгаалах яам яг ийм шалтгаанаар өнгөрсөн 9-р сард Шинжиан Уйгураас зарим төрлийн бүтээгдэхүүн импортоор авахаа зогсоож байсан юм байна. Бүгд найрамдахтад ард улс дэлхийн дагуул сарн дээр төрийн талбайгаа мандуулсан дэлхийн 2 дахь улс болж түүхэнд бичигдэж байна. Хятадын үндэсний сансар судлалын байгууллага сарн дээр төрийн талбайгаа мандуулсан гэрэл зургийг өчигдөр хэвлэл мэдээллээр цацсан байна. Өчигдөр Хятадын Чанай 5 хөлөг робот станцын тусламжтайгаар сарны гадаргууны хөрснөөс дээж аваад их дэлхий рүү буцаахдаа төрийн далбааныхаа зургийг буулгажээ. Уг робот төхөөрөмж сарны гадаргуугаас авсан 2 кг орчим хөрс, шороо, чулууны дээжээ аваад сарны тойрог замд их дэлхийд буух хөлөгтэй холбогдож улмаар дээжийг Чанай 5 хөлгийн тусгай зориулалтын төхөөрөмжөд дамжуулах юм байна. За дээжийг дамжуулах үйл явц дууснаа дараагаар уг робот төхөөрөмжийг ашиглалтаас гарган зөвхөн дээж бүхий хөлөг их дэлхий рүү буцах тохиромжтой цагаан хүлээж сарны тойрог замд 7 хоног орчим байрлах юм байна. За хэрвээ энэ төлөвлөгөө амжилттай биелвэл бүгд найрамдах хятад ард улс сарнаас дэлхийд дээж авч ирсэн дэлхийн 3 дахь улс болж Америкийн нэгдсэн улс хуучнаар зөвлөлт холбоот улсын дараа түүхэнд бичигдэх юм байна. За Хятад улс нь 1970 онд анхны хиймэл дагуулаа сансарт хөргөж 2003 онд анхны сансрын нисэгчээ дэлхийн тойрог замд оруулж байсан. Харин 2019 оны ихэр сарны цаад талд сансрын станцаа буулгаж сансрын гүрэн болсноо зарласан юм а. За одоо Чанай 5 хөлгийг сарлуу сансрын нисэгчтэй хөөргөх саран дээр шинжлэх ухааны бааз байгуулах боломжийг Хятад улс судлаж байна. Гэхдээ хизээ эхлүүлэх тухай цаг хугацааны тов хараахан гараагүй байна. За одоогоос 51 жилийн өмнө буюу 1969 онд Америкийн нэгдсэн улсын Аполло 11 хөлгийн багийнхан саран дээр хөл тавихдаа төрийн далбаагаа сарны гадаргуу дээр зоож үлдээсэн түүхтэй юм а. Хамгийн сүүлд 1976 онд хуучнаар зөвлөлт холбоот улс Луна 24 хөлгөө сарлуу илгээж сарны хөрснөөс цуглуулсан дээжээ дэлхийд авчирж байсан түүхтэй юм а. Өргөжлөлийн мэдээний төгсөл та бүхэнд манай хөтлөгч Отгон Баяр цагаараа мэдээ өргөх гэж байна. Арам мэдрэгүй үзэгчдээ 12 дугаар сарын 5-аас 6-ны хүртэлх цагаараа мэдээллийг танилцуулъя. За ойрын өдрүүд бол ихэх нутгаар хөйтөн байна. Үүлний масын хувьд бол нутгийн хойд хэсгээр үүлшин, бусад нутгаар бол багавтар үүлтэй байна. Хурд тундасны хувьд бол шөндөө төв болоод зүүн аймагуд нутгийн зарим газраар за өдөртөө бол зүүн аймагуд нутгийн зарим газраар ялангуй цас орно. Бусад нутгаар бол хурд тундас орохгүй.
Цахилын хувьд бол их их нутгаар баруунхайнаас чиглэлтэйгээр секундэд 6-аас 11 метр хүрч зөөлн салхилна. Агарын температурын хувьд бол их их нутгаар хөтөрх төлөв харагдаж, Захван голын их хөрөмбөлчөр орчин болон Дархтын хотгор орчмоор шөнөдөө 39-аас 44, өдөртөө 27-аас 34 хэм хүйтэн. Зарин Алтай хангай хөвсгөл хинтийн уулархаг нутаг Хэрлэн голын хөндийгөр шөнөдөө 30-аас 35, өдөртөө 18-аас 23 хэм хүйтэн. Зарин Гоён Мөс нутгийн өмнө хэсэг болон Онон Улс голын хөндийгөр шөнөдөө 16-аас 21, өдөртөө 6-аас 11 хэм хүйтэн. Бусад нутгаар шөнөдөө 23-аас 28, өдөртөө 14-аас 19 хэм хүйтэн багнаа. Өргөжлүүлэн үзэгч та бүхэнд итгэсэн гарах нийт нутгийн цагийнхаар мэдээлэлд анхаарлаа хандуулно. Үлгэд шөнөдөө 25, өдөртөө багавтар үлдээ 12 хэм хүйтэн. Улаан Омд шөнөдөө 19, өдөртөө өвөлшн 12 хэм хүйтэн. Ховдод шөнөдөө 23, өдөртөө багавтар үлдээ 12 хэм хүйтэн. Алтайд шөнөдөө 29, өдөртөө багавтар үлдээ 16 хэм хүйтэн. Улаасаа шөнөдөө 28, өдөртөө багавтар үлдээ 17 хэм хүйтэн. Тосон Зэнгэл шөнөдөө 35, өдөртөө багавтар үлдээ 25 хэм хүйтэн. Баян Хонгор шөнөдөө 26, өдөртөө багавтар үлдээ 16 хэм хүйтэн. Мөрөнд шөнөдөө 24, өдөртөө өвөлшн 13 хэм хүйтэн. Хатгал шөнөдөө 28, өдөртөө өвөлшн 17 хэм хүйтэн. Цэцэрлэгт шөнөдөө 22, өдөртөө багавтар үлдээ 13 хэм хүйтэн. Хар орон шөнөдөө 23, өдөртөө багавтар үлдээ 14 хэм хүйтэн. Арвахэр шөнөдөө 21, өдөртөө өвөлшн 12 хэм хүйтэн. Булган шөнөдөө 28, өдөртөө өвөлшн 16 хэм хүйтэн. Дарханд шөнөдөө 21, өдөртөө өвөлшн 13 хэм хүйтэн. Эрдэнтед шөнөдөө 20, өдөртөө өвөлшн 12 хэм хүйтэн. Чойрт шөнөдөө 26, өдөртөө өвөлшн 18 хэм хүйтэн. Сүхбаатар шөнөдөө 20, өдөртөө өвөлшн 14 хэм хүйтэн. Зүүн хараад шөнөдөө 25, өдөртөө өвөлшн 14 хэм хүйтэн. Зүүн мод шөнөдөө 26, өдөртөө өвөлшн 18 хэм хүйтэн. Бага нурт шөнөдөө 30, өдөртөө өвөлшн 19 хэм хүйтэн. Чингис шөнөдөө 28, өдөртөө өвөлшн 18 хэм хүйтэн. Баруун өнгөтөд шөнөдөө 24, өдөртөө өвөлшн 15 хэм хүйтэн. Чай басан шөнөдөө 18, өдөртөө өвөлшн 8 хэм хүйтэн. Мандалгавд шөнөдөө 22, өдөртөө өвөлшн 14 хэм хүйтэн. Далан Затхад шөнөдөө 23, өдөртөө багавтар үлдээ 11 хэм хүйтэн. Хамбогдод шөнөдөө 17, өдөртөө багавтар үлдээ 8 хэм хүйтэн. Сайн Шандад шөнөдөө 22, өдөртөө багавтар үлдээ 14 хэм хүйтэн. Замын Үдэд шөнөдөө 26, өдөртөө багавтар үлдээ 15 хэм хүйтэн. Нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 25, өдөртөө өвөлшн 18 хэм хүйтэн. Өргөжлөлөн Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цагийн төлөв байдлыг танилцуулъя. За, Ням гарагаас 5 гараг хүртэл бол шөнөдөө багавтар үлдээ байж 24-өөс 26, өдөртөө өвөлшөж 16-аас 19 хэм хүйтэн байх бол Пүрэв гарагт шөнөдөө цас орж 25, өдөртөө өвөлшөж 20 хэм хүйтэн байх нэ. Үзэгч та бүхэн цагийн мэдээллийг танилцууллаа. Нэг цагийн турш цагийн эрдэмтэл хэлбэрт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид та бүхэндээ цагийн эрдэмтэл хэлбэрийн бямгаргийн дугаарыг студиэс шууд дамжуулж өргөллөө.